Аль нэг чи нэг л эвгүй яагаад. Ингээ орчт юм аа. Ингээл орохгүй л дээ. Наа чи одоо ингээл тулна. Одоо жоохон урагшил. Болцлоо. За За доош. жоохон явна даа наа чи. Дахиад жоохон ухар. Ухар, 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 ухар. Чигээр чи наадах ингээ. Хүү. Бүрэгчлөө шүү дээ. Ээ цусаа, ээ цусаа. За. Танаас удахгүй машин барьж чинь салах. Энэ үгүй энэ камертаа харахгүй дээ. Энэ камер байдаг үс юм уу? За. За юу яа? Аав наадах чинь буугаад миний хүү битүү гэртээ ороод зах хэвт чи за унтчих. Аав болгоод юу. Зүгээр битээ. Тэгээл том болчоод уйлаа. Аа ингээд ингээл болохгүй. Ээ зүт. Миний хүү болцсон харж байна. За. Яа. Яваач. Аа сагс тоглож байгаа энэ хуруугаа тулгаа ажил. Яачлаа гинэ? Эмнэлэг яваад хуруугаа ингээ автчихлаа гэл. Өө энэ байхгүй юм. Яа. Аль зүгээр ингэж эргүүл наадах. Аа ингээ зүгээр сэгсрээ гаргачих л та чи. Болохгүй юм гэж. Яаж сэгсэрч гаргах юм? Али али за. Юм бааш та чи бид тэр цаашаа. Үгүй яа яа эмнэлэг явъя. Үгүй юу эмнэлэг мэмлэг ерөөсөө зүгээр цаашаа. За цаашаа. Өөр юм бодоо байж. Загас яаж төрдгийг мэдгүй юм хөө. За ингээ болчих. За. Одоо ингээ хөдлөх. Одоо зүгээр байгаа хэвээр. Зүгээр шүү дээ. Тэгэхгүй тийм л. За. Тийм. Оо надаа. Одоо яаж зэнэхгүй юм бэ? Хөш аав! Аав ой! Яв. Хөш аав. Энэ арцыг сэнэхгүй байгаа эвдэрсэн юм шиг байгаа юм. Шинийг аваад Яалцсан гэдэг юм бэ? Энэ эвдэрчжээ. Юу гэж энэ арцыг чинь шинэ миний юм авч идэгин. Яа шинийг аваад хийж л да. Энэ цэнэглэхгүй юм уу? Цэнэглэхгүй. Юу шинийг авдаг. Наадах чинь зас чанслаа тэргэлдэг юм бэ дөө. Ээ амархгүй. Аль чи харж ич. Энэ тэр чи янздахгүй шүү дээ. Том богино чухал юм. Ээ чи дугаа харж ич энийг. Ингээл янзалж. Хуцаа асаамаар. Оо энэ салдсан байгаа байхгүй. Энийг нь ингээд нийлэв. За. За одоо уцаа барьж. Наад гар. Үү. За. Ингээ болчих уус. Юмыг зас чанзалж хэрэгэж бай миний хүү мэд үү. Битээ ингээл эвдэрсэн болгонд нь хаяна гэдэг дайрагд. Яаж янзалж байгаа юм та? Тийм шүү дээ. За. Ой энэ одоо яа бөглөрч юу? Шаав. Яава яа. Энэ Угаалтур бөглөрчлөө яах вэ? Чи одоо бага юм чихээд наадах бөглөө идэж байгаа юм уу? Үгүй бага юм шиг хийхэд яг угаасан ч өөр наадах чи одоо яаж гарах юм? Сэлээсээ дуудах уу? Юу сэлээсээ дуудах юм. Наадах чи өөртөө гаргана заа юу. За ерөөсөө ингэ. Энийг ингээд авах гэж зэлт. Аа энэ чи яасаа өгдөг. Тэгвэл бүр ингээд. Ой та хүй. Ой. Яа. За хамаараа бөглөөсөө гаргачих байгаа юм уу? Одоо ингэ болчих юм. Над гараа. Одоо энэ усыг явуулаад. Оо. Ингэ гарчдаг байхгүй юу. За сур бас дахин сур за. Ой. Яаж хамаараа? Ой. Энд нэг байсан нэг миний нэг юу хаашаа алга болж байгаа юм. Үшээч над өрөө мөрөөгөө цэвэрлэлтэй ганц. Цэвэрлэн шүү дээ та. Энэ хувцас хунар юмнуудаа хураал. Зүгээр За чи чадахгүй бол би хураагаад өгье. За юу. Яг гэдэг юм бэ та зүгээр орчихлоо. Нэг залхуу ийм манай удамд ерөөсөө нэг ийм хүүхэд хүүхэд ерөөсөө хүш. За зүгээр зүгээр наач. Аав нь юу яаж байгаа юм шиг. Аав нь чинь залуу малуу зүгээр ма энийг чи өөрөө чиний Минийх биш энэ хамаагүй альж. За яг вэ. Аль энийг нэг жоохон нааш ойртоос. За энийг аваа кармалчих юм. Яах юм бэ? Зүгээр. За миний хүү ер нь наадахныхаа энэ ач тус юмнуудыг нь мэдж байгаа үстэй. Юу? Наа чинь за одоо аав нь тэгвэл хүүдээ хэлж өгье. Мэд үү? Наа чи одоо ингээд хүсээгүй жирэмслэлт. Мэднэ шүү дээ миний хүү. Тэ хүсээгүй жирэмслэлт. Аа тэгээ дээрэс нь өөр одоо нөгөө бэлгийн замын юм халдварт өвчнүүдээс наадах чинь сэргийлдэг байхгүй юу? Тэгэхийн тулд энийг чи хэрэглэн. За юм нэг хүү. За. Тэгээд одоо эн чинь ерөөсөө энэ юу вэ? ДОХ гэдэг өвчин байна. Тийм. Мэднэ тийм ээ? Мэднэ. Энэ ч одоо эмчилгээ байхгүй. Аюултай байх хэвээр. Тэгээд энийг хэрэглээл ингээл яв. Тэгээд энэ. Тогтой хүмүүсийг чинь бид нар бас ингээд ял хурлан гадуурхаад байж болохгүй за юу. За. Энэ тогтоо мохтоо гэ. Тэр хүмүүстэй чи ингээ гар мар бариад ингээд тэврэлдэж мэврэлдэхэд бол яг ч зүгээр шүү дээ. Тэр чинь бэлгийн замаар цусаар халддаг юм байхгүй юу? Ойлгосноо? Энэ чинь зөв зохистой хэрэглээ минь хүү. За аль охины хүсээгүй жирэмслэлтээс урьдчилан сэргийлнэ надад. Хүсээгүй юу байсан уу? Тийм ээ, тийм миний хүү. Миний хүү чи одоо том болж байгаа юм чи энийг ойлгож байгаа за. За. Унт унт унт. За. Энэ гэтэл минийх биш ээ. Зүгээр чиний аав нь мэдэж байна гэж за 90 цент үрцэн мунд өгөх. Зүгээр чи аав нь ерөөсөө мэдээгүй хараагүй юм шиг л байж. Эднийг авч угаач юм. Хэрвээ танд манай TB Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж байна уу?